За сэтгүүлчдийнхээ өнөөдрийн амгалан айлтгая. Өнгөрсөн нийт өдөр арилсан намын бүлэг хуралдаж 3 асуудлыг хилцсэн байгаа. Нэгдүгээрт Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн асуудлаар арилсан нам чуулган дээр завсарлага авсан энэ тухай асуудлыг хилцсэн. Хоёрдугаарт банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлаар мөн арилсан нам завсарлага авсан байгаа. Энэ асуудлыг ярилцсан. Гуравдугаарт Бацандан нарын 21 гишүүний санаачлагаар нийтийн сонсгол явуулах тухай асуудлаар их хурлын гишүүн бүлгийн дэд дарга Бацандангийн мэдээллийг сонссон. Энэ 3 асуудлыг ярилцсан. За энэ асуудалтай холбогдуулаад манай энэ асуудлыг хариуцж байгаа гишүүд өнөөдөр та бүхэнд энэ асуудлаар тайлбар гаргаж хэлнэ. Би өнөөдөр ерөнхий гол зарчмуудыг та бүхэнд бас хэлчихье гэж бодож байна. Монгол улсын засаг захиргааны нэгж түүний удирдлагын тухай хуульд арилсан нам завсарлага авахдаа дараах үндслийг гол болгож авсан байгаа. Бүлгийн хуралдаанаар ярилцаад энэ хуулийн гол төслийн үндсэн агуулга дээр хилцүүлэх өрнөгцөө гэж ингэж ойлгож байна. Энэ нь аймаг нийслэл сум дүүргийн хурлын төлөөлөгчдийн 3/1 хүртэл хувь нь төрийн албанд төрийн захиргааны албан хаагчаар ажиллаж болно гэсэн ийм заалтыг энэ уг хуульд нэмж оруулахаар хуулийн төсөл санаачлан эрх баригчид оруулж ирсэн. Энэ хууль нь өөрөө энэ заалт нь өөрөө Монгол улсын үндсэн хууль, төрийн албаны тухай хууль, сонгуулийн тухай хууль, улс төрийн намуудын тухай хууль болон засаг захиргааныхаа нэгжийн өөрийн хуулиудыг ноцтой ийм зөрчсөн ийм заалт орж ирж байгаад бол арилсан нам дүгнэлтийг зайлшгүй шаардлагатай гэж ингэж үзсэн байгаа. Иргэдийн хурлын төлөөлөгч нь бол улс төрийн нам эвслээс төлөөлн тухайн орон нутгатаа сонгогддог бөгөөд тус аймаг сум орон нутгатаа өөрийн нам эвслээ төлөөлөж хамгийн ихээр улс төрийн үйл ажиллагаанд оролцдог субъект юм. Төрийн албан хаагч гэдэг бол мэрд зарчимтай улс төрөөс ангид байх ийм зайлшгүйг хуулиар бол баталгаажуулсан ийм зүйлээ. Тийм учраас энэ хууль бол энэ хуулийн заалт бол зөрчилтэй агуулгын үндсэн агуулгын том зөрчлийг агуулж байна гэж бид ингэж харж байгаа. Энэ хуулийн зөвхөн энэ заалт орж ирснээр үндсэн хуулийн 4 заалт, улс төрийн намуудын тухай хуулийн 4 заалт, сонгуулийн тухай хуулийн 5 заалт, төрийн албан хаагчдын тухай хуулийн 14 заалт, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 12 заалт гэд нийтдээ 39 заалтыг ноцтой зөрчилдүүлж байгаа ийм ганц өгүүлбэр орж ирж байгаа. Ер нь бол өнөөдөр бид нар бас нэг судалгаа хийгээд үзсэн. Өнөөдөр бол яг өнөөдрийн мөрдөгдөж байгаа хуулиар нийтдээ 7000 хэдэн зуун хүн ажиллаж байна гэлээ энэ дээр чинь гаргасан байсан чинь. Нийтдээ 7240 иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нарын аймаг нийслэл сум дүүргийн төлөөлөгч нарын хэрвээ 30%-ийг 3/1-ийн төрийн захиргаанд оруулж ажилуулъя гэвэл 2340 хүнийг одоо бол 2340 улс төрчийг төрийн албан руу хуулийн хүчээр ингэж оруулах ийм нөхцөл боломжийг олгож байгаагаараа бол энэ төрийн албыг улс төржүүлэх хамгийн том шийдэл рүү алхаж байна гэж бид ингэж харж байгаа. Бидний хийсэн судалгаагаар өнөөдрийн байдлаар зөвхөн аймаг нийслэлийн хэмжээнд хууль зөрчөөд өнөөдрийн үйлчилж байгаа хуулийг зөрчсөн 60 гаруй иргэдийн төлөөлөгч төрийн албан хаагчаар давхар ажиллаж байна. Өөрөөр хэлбэл үүрэг гүйцэтгэгч гэсэн статусыг зүүж өгöd энийг ажилуулж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ 60 өнөөдрийн ажиллаж байгаа хууль зөрчсөн 60 төлөөлөгчийг легитимнес болгохын төлөө өөрөөр хэлбэл хуульд нийцүүлэн зөвхөн 60 хүнд үйлчилсэн хуулийг санаачилж оруулж ирж байна гэдэг бол хариуцлагагүй үйлээ гэж арилсан нам үзэж байгаамаа.
За эхний заалтын асуудлаар ийм зүйлийг та бүхэнд мэдээлье. Тийм учраас ардчилсан нам энэ асуудлаар өнөөдөр өчигдөр нэгд өдөр бүлгийнхаа хурлаар ярилцаад юу шийдсэн юм гэхээр төрийн албаны тухай өнөөдрийн хилцэж байгаа хуулийн 2 дугаар хилцүүлгийг энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуультай хамтдагч хийх нь зүйтэй гэсэн энэ саналыг гаргасан. Тийм учраас бид нар эх 7 хоногоос энэтэй холбогдуулан тухайн мэргэжлийн эрдэмтэн судлаачид, хуульчид, их хурлын гишүүдтэй хамтарч энэ 2 дугаар хилцүүлгийг зайлшгүй зохион байгуулах ийм шаардлага үүсэж байгаа гэдгийг та бүхэндээ мэдээлье. За 2 дахь асуудлаар Монголын банк санхүүгийн асуудал бол нэлээд сүүлийн үед хөндөгдөж байгаа. За энэ ч гэсэн зайлшгүй бидэнд бол хэлцэх, ярилцах шаардлагатай гэдэгтээ бол санал нэгдэж байгаа. Монгол банкны тухай хуулийг оруулж ирснээрээ яарчилж оруулж ирснээрээ ямархуу энэ хуулийн дээр ноцтой дутагдлууд байна вэ гэдгийг бид нар улсын их хурлын чуулган дээр тодорхой байр суурьаар илэрхийлсэн. Банкны тухай хуулийн дээр зээлийн хүүгийн дээд хязгаарлалтыг Монгол банк тогтооно гэсэн нь бол зах зээлийн зарчмаас үндсэндээ ухраад банкны бизнесийн үйл ажиллагаанд төрөөс хит оролцох гэсэн оролдлого байна гэж бид харж байгаа. Мөн энэ хуульд банкны тухай хуульд тодорхойгүй нэр томьёорууд бол маш олноор орж ирсэн. Бидний тавьсан шаардлага юу гэхээр энэ хууль чинь өөрөө банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал биш байна. Нийт хуулийн 5 гаруй хувьд нь өөрчлөлт орж байгаа бол энэ бол банкны тухай хуулийн шинжилсэн найруулга юм а гэж нэгдүгürt үзэж байгаа. Хоёрдугаарт ер нь энэ банк санхүүгийн системүүдийн эрх зүйн орчныг зайлшгүй шинжлэх шаардлагатай гэж үзэж байгаа бол олон улсын валютын сангийн энэ шинжээчдийн дүнэлтийг эцсийн байдлаар харж Монголын нийт 13 банкнд хийсэн энэ шалгалтын үр дүнг сонссны дараа Монголын банк санхүүгийн системд ямар гажуудал байна, ямар хэрэг сөрөг үр дагавар байна гэдэг мэдээллийг авсны үндсэн дээр энэ банк санхүүгийнтэй холбоотой эрх зүйн шинжилгээг багцд нь хийх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар улсын их хурл дээр хэлцэгдэж байгаа 2 хууль байна. Нэгдүгээрт нь хөрөнгө оруулалтын банкны тухай хууль, хоёрдугаарт нь банкны тухай хууль, сая засгийн газраас төв банкны тухай хуулийг өргөн барьсан байна. Ингээ 3 хууль. Тэгэхээр бидний санал юу вэ гэхээр төв банкны тухай хуулийг хилц хэсгийн шийдэх нь зүйтэй юм байна. Ингээд 3 хуулиа хилц хэсгийн шийдчихэд нэгдсэн ажлын хэсэг байгуулад ерөөсөө Монголын банк санхүүгийн асуудлыг цогц байдлаар нь энэ 3 хуулийн хоорондын үйлчлэл процедур энэ агуулгыг нэг зөв хэмжээнд нь агуулгын хэмжээнд оруулж иж цаашаа явахгүй бол энэ доглон хуулийг тус тусад нь хилцэхэд Монголын банк санхүүгийн эрсдлийг бол өндөр болгож байна гэж бид бол үзэж байгаа учраас энэ асуудлаар бол байр суурь бол тодорхой илэрхийлээд явна гэж ингэж ойлгож байгаа. Бид завсарлага авахдаа бол мөн энэ банкнуудын бүх хуулиудыг хамтд нь хилцээд Монголын төрийн мөнгөний бодлогыг бас хамтд нь хилцээд эх 7 хоногоос бас мэргэжлийн судлаачид банкуруудын дунд мөн одоо харилцагчдын дунд нээлттэй өргөн хилцүүлгийг зохион байгуулах нь зүйтэй гэж үзснээ бол та бүхэнд дуулгая. За 3 дахь асуудлаар бид нар ярилцаад Батсандан нарын 21 гишүүний санаачлагаар нийтийн сонсгол явуулах асуудлыг бүлгийн хэмжээгээр хилцээд олонхийнхоо сандаар нийтийн сонсгол явуулах нь зүйтэй гэж ингэж үзсэн. За тэгээд энэ 2 3 дахь холбоотой асуудлуудаар манай холбогдох гишүүд дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. За юуны банк санхүүгийн асуудлаар Нарантья гишүүн мэдээлэл хийж, дараа нь нийтийн сонсголын асуудлаар Батсандан гишүүн мэдээлэл хийж. За та бүгдээ энэ өдрийн амгалан айлтгая. Сая бүлгийн дарга хэлсэн банк санхүүгийн салбарыг сайжруулах өнөөдрийн тулгамдж байгаа үйл ажиллагаа зээлийн хүүг бууруулах энэ банкны үйлчлэгийг хүртээмжтэй болгох гэдэг энэ чиглэлээр банкны багц хуулийн төслийг оруулж ирж эрх зүйн орчныг сайжруулъя гэдэг шаардлага байгаа юу гэдгийг бол гэвэл байгаа. Гэхдээ бид нар энэ дээр бас хэд хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй байна. Банкны хууль тогтоомжийг төв банкны хууль, банкны тухай хууль, хөрөнгө оруулалтын банкны тухай хууль гэх 3 том хууль бие даасан хуулийн төсөл бол яригдчихэж байгаа. За төв банкны хуулийн төслийг бол өнөөдөр эдийн засгийн банкны хороо хилцэхээр шийдэж байгаа. Энэ дээр бол төв банкны бие даасан байдал, хараат бус байдлыг сайжруулах гэдэг энэ чиглэл дээр бол бас нэлээ
зорилтын тодорхойлсон томилгоог нь эргэж харсан, удирдах зөвлөлийнх нь бүрэлдэхүүнд орох хүмүүсийн шалгуурыг тавих гээд бас орчин үеийн шаардлагад нийцүүлсэн зүйлүүд байгаа. Тэгээ энийг цааш нь бас нэлээд сайн үзэж харах, дүгнэлт хийх хэрэгтэй байгаа. За банкны тухай хуулийн дээр бол сая бүлгийн дарга хэлсэн 3 зүйл дээр бол бид маш их анхааралтай байхгүй бол өнөөдөр одоо нуухын авах гээд нүдийн сохлоногчээр өнөөдрийн болж байгаа эдийн засагт өөрийн үүрэг оройлоо гүйцэтгэж явж байгаа банкныхаа салбарыг бас доголдуулаад харилцагчид хөрөнгө оруулагчдын итгэлийг алдах тийм нөхцөл байдал руу төлөвчих вэ гэдэг болгоомжл байгаа. За нэгдүгээрт саяны хэлдэг банкны зээлийн үгийн дээд хязгаарыг тогтоох тухай заалт банкны тухай хуулийн 11 дээр банк эрх үүхийн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж төлбөр тооцоо банкны зээлийн үйл ажиллагааны тухай хуульд бас нэмэлт байдлаар ингэж орж ирсэн байгаа. Энэ бол үүндээ яг өнөөдрийн цаг хугацаанд бол энэ хуулийг заавал оруулах бол шаардлага, ийм зохицуулт бол манайд байхгүй гэж харж байгаа. Яг гэвэл сая өнгөрсөн 7 хоногт Монгол төрийн одоо мөнгөний бодлогын үндсэн чиглэлийг баталсан. Тэр чиглэл дотор зээлийн хүүг бууруулах цогц арга хэмжээнүүдийг агуулсан стратегийг Монгол банкын жил боловсруулж батлуулж хэрэгжүүлээгээд нэг гараараа их хурл Монгол банкинд үүрэг өгсөн байгаа. Тэр олон хүчин зүйлээс хамаарч одоо өндөр байгаа энэ зээлийн хүүг бууруулах цогц арга хэмжээг аваад эцсийн үр дүнгийг харж иж дараагийн захиргааны арга хэмжээр орох уу байх уу гэдэг асуудлыг шийдгээс биш тэрийгэ хийж эхлэегүй байж ээж механикаар одоо бүх банкуудын зээл олгож байгаа бүх этгээдүүдийн зээлийн хүний дээд хязгаарыг ингээд тавихаар яригдаж орж ирж байгаа. Ялангуяа банкны зээлийн хувьд банкны хадгаламж өнөөдөр ямар хүүтэй байгаа. Хадгаламж дээр банкуудын эрсдлийн бөгөөд үйл ажиллагааны зардал нэмэгдээд банкн дээр хэдийн хэмжээний марж одоо банкны ашиг болж ирж байгаа юм бэ гэдэг бол харьцангуй өөр байгаа. Том банкуудын хувьд энэ маш бага, жижиг банкуудын хувьд бол том байгаа. Тэгэхээр энийг нэг эдийн засгийн зах зээлийн нөгөө арга механизмыг ажилуулахгүйгээр шууд ингэж хийж байгаа нь бол буруу. Маш олон механизмуудыг Монгол банк ашиглахгүй байгаа. Тухайлх юм бол зээлийн мэдээллийн сан гэдэг зээлдэгчдийн бүх мэдээллийг ил тод болгоод зээлдэгчдээс барьцаа шаардахгүйгээр зээл олгодог ийм эрх зүйн орчныг хийгээд одоо 5-6 жил болж байгаа. Энэ хуулийг хэрэгжүүлж Монгол банк өөр дээрээ байж байгаа зээлийн мэдээллийн сангаа хувийн зээлийн мэдээллийн сан болгож мэдээлэлээ өгдгүүгээс одоо өөртөө барьцаатай нь зээл авдаг энэ доголдол байж л байгаа. Тэм учраас энийг бол бид энэ хуулийн яг энэ хэсгийг бол хууль санаачлагч нар буцааж татаж аваасай. Татаж явах нь ер нь зүйтэй гэсэн ийм байр суурьтай байгаамаа. Хоёрдугаарт валютын сангаас бүх банкуд дээр EQR гэдэг одоо активын чанарыг үнэлэх тийм ажиллагаа хийгдэж байгаа. За энэ ажиллагааны үр дүнд ямар одоо шалгуураар ангилж тэр активуудыг чанартай чанаргүй гэж үзэж байгаа нь бол өөр хэрэг. Энэний үр дүнд бол банкуд дээр өөр дүнгээр өөрийн өрнгийн шаардлага гарч ирднэ. Заримийнх нь ихээр шаардагдах байх, заримд нь өөрийн өрнг арай багаар шаардагдах байх. Гэтэл энэ арга хэмжээнийхээ эцсийн үр дүнийг үзээгүй жиж Монгол банкны ерөнхийлөгч сая энэ 11 сарын 30-нд бүх банкуудын дөрмийн санг 100 тэрбумаар нэмэгдүүлэх юм шийдвэр бас гаргацсан байна. Энэ шийдвэрийнхаа дагуу 12 сарын 1-ний дотор энэ өөрийн өрнгийг 100 тэрбум болгох их усөрөө ол энийг хөрөнгө оруулагчтай ол энэ төлөвлөгөөгөө боловсруулж ирээ гэдэг ийм бас захиргааны шинж чанартай шаардлагыг өгсөн байгаа. Ер нь бол Төв банкнаас сүүлийн үед ийм мөнгөний бодлогын арга хэрэгсэл, зах зээлийн үндсэн арга хэрэгсэл зарчмуудыг хэрэглэхийн оронд ийм шууд захиргаатсан ийм хэм хэмжээнүүдийг гаргаад байгаа нь энэ банкны сектортээ ер нь ашиг тус авчрах уу, эсвэл сөрөг өрнөлөө үзүүлэх үү гэдгийг олон талаас нь бодох, үзэх, дүгнэх шаардлагатай байна. Энэ хуулийг гаргаснаар энэ банкны системд ямар үр нөлөө гарах вэ гэдэг үр нөлөөлийн судалгаа бас хийгдээгүй байгаа. Ийм учраас ийм үндслүүдээр энэ хуулиудыг бид нэлээд нухацтай ажлын хэсгийн хүрээнд өргөн авч үзнэ гэж бодож байгаа. За хэдийгээр энэ банкуудын дөрмийн санг өөрийн хөрөнгийг нэмэгдүүлэх дөрмийн санг нэмэгдүүлэх ч гэсэн өнөөдөр манай банкуудын хувьд бол ликвидити буюу банкуудын үндсэн төлбөр тооцоо гүйцэтгэх чадвар сайн байгаа. Тэм учраас ард иргэд бол бас итгэлтэй авах хэрэгтэй. Энэ банкны системд бол төлбөр түргэн гүйцэтгэх чадвараа хийж чадахгүй дампуурах банк бол өнөөдөр байхгүй. Энэ олон тайлбар нь тодорхойгүй битүүлэг арга хэмжээний үр дүнд иргэд харилцагчид банкнд итгэх итгэл нь буурч болзошгүй. Тийм учраас би энэ үгийг ард иргэдэд хандаж хэлж байгаа. Банкны систем бол төлбөр тооцооны хувьд сайн гүйцэтгэж байгаа гэдгийг. Хоёрдугаарт энэ банкн дээр
өөрийн хөрөнгийн хүрэлцээ тавигдаад ирэхээр гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар, хувь нийлүүлэгч нар хэрэгтэй болно. Хэрвээ банкны салбараа бид өнөөдөр ийм чанаргүй зээлтэй барьцаа хөрөнгөнд хангалтгүй ийм сулхан байна гэдэг юмыг нийтэд зарлах юм бол энэ салбарт хэн одоо хөрөнгөө авчирж, хэн итгэж хамтарч ажиллах вэ гэдэг асуудал гарч ирнэ шүү. Валютын сангийн шаардлага байгаа өөрийн хөрөнгийн хүрэлцээний одоо энэ активын акварын дүнг нийтэд зарлалт гэсэн гэдэг яриа Монгол банкны дотор явж байгаа. Би эрхвч Монгол банкны ерөнхийлөгч мэргэжлийн хүний хувьд арай энэ өөрийн хөрөнгийн дутагдлын талаарх банкуудын байдлыг олон нийтэд ил тод зарлахгүй байхаа гэж найдаж байна. За 3 дахь асуудлаар Бацаандан гишүүн нийтийн сонсголоо. За нийтийн сонсголтой холбоотой асуудал олон нийтийн анхаарлын төвд байгаа. Батын хурцыг Өмнө Солонгос элчин сайдаар томилох тухай асуудлаар Улсын их хурлын 21 гишүүн нийтийн сонсгол хийх нь зүйтэй гэдэг санал гаргаж Улсын их хурлын дарга болон холбогдох байнгын хороонд хүргүүлээд байгаа. Батын хурцтай холбоотой олон өргөдөл гомдол Улсын их хурл дээр байгаа учраас нийтийн сонсголоор оруулж өргөдөл гомдол гаргагчдын үгийг сонсох ёстой. Улсын их хурл энэ дээр өөрийн байр сууриа тодорхой болох ёстой гэдэг зорилгоор 2015 оны 7 сарын 8-ны өдөр батлагдсан 2016 оны 1 сарын 1-ээс эхэлж мөрдөгдөж эхэлсэн нийтийн сонсголын тухай хуулиар 21 гишүүн саналаа гаргасан. Энэ асуудлыг ардчилсан намын бүлэг энэ 7 хоногийн 1 өдөр болсон хуралдаанаараа ярилцсан байгаа. Бүлгийн гишүүд 100% Батын хурцтай холбоотой асуудлаар нийтийн сонсгол хийх нь зүйтэй юм байна гэдэг байр сууринд хүрсэн. Тэгэхээр мэдээж бас энэ асуудал нийгмийн анхаарлын төвд байгаа. Олон нийтийн сонирхлыг татж байгаа. Учираас эрх баригч намын бүлэг бас энэ асуудлыг дэмжих баха гэж итгэж байна. Нийтийн сонсгол гэдэг институт бол барууны орнуудад олон зуун жил хэрэгжиж байгаа гэдгийг та бүхэн мэднэ. Монгол улсад анх удаа зохион байгуулагдах байгаамаа. Нийтийн сонсголын олон төрлүүд байдаг. Томилгооны сонсгол, ерөнхий хяналтын сонсгол, төсвийн сонсгол, бодлогын сонсгол гэдэг олон төрлүүд байдаг. Миний хувьд бол томилгооны сонсголыг хийя гэдэг саналыг гаргасан ардчилсан намын бүлгийн гишүүд дэмцэн гэдгийг та бүхэндээ дуулгахыг хүсэж байна. За баярлалаа Бацаандан гишүүнд. За асуулттай сэтгүүлчдэр бол асуулттай.